дөрвөн мөлдрийн нэгэн өвөл цаг сайхан өвлийн жавртай өглөө адуунда мордох хэрэг өндөр хээрийн хадраанд дуу айлаад жаргалтай өлчөр чирэг малчны ингэр залгай цээжинд өвчүү цагаан цас хайлан бүжээд цингэлдэ Баяхонгор аймгийн төвийн голын жавар мөнгөн үлийн мөсний баяр наадмын ёслийн парад эхэж хэд бэлэн боллоо Төвийн голын жавар 2023 баяр наадмын нээлтийн үйл ажиллагаанд хөрөлдсөн ирсэн төрийн албан хаагчид байгууллагууд ёслийн парадд алхаж байна Төлөөлөгчдийн хурал Аймгийн засаг даргын тамгын газар Баян хонгор сүм Байгаль орчин аялал жуулчлалын газар Биеийн тамир спортын газар Соёл урлагийн газар Цагдаагийн газар Онцгой байдлын газар Зэвсэгт хүчний 339-р анги Эрүүл мэндийн газар Хүн сүдөө аж ахуйн газар Гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар Монгол банк банкууд Намгын сургууль Эрдэм сургууль 12 дугаар цэцэрлэг Политехникийн коллеж Өрхийн эрүүл мэндийн төв Чандган Баян Хонгор хувьцаат компани Тэмүүжин театр Их Богод байгалийн цогцлбурт газрын хамгаалалтын захиргаа Бүүн цагаан нуур, Ориг нуур сав газрын захиргаа Баян Хонгор тогтчилт үйлчилгээний газар Цэвэр хот Баян Хонгор аймгийн Ахамдын хороо Баян Хонгор аймгийн үндэсний харваачдын холбоо Баян Хонгор аймгийн залуучуудын холбоо Төвийн голын залуучууд төрийн бус байгууллага Базар сад хариуцлагатай хувьцаат компани Согос эко сургууль Хөдөө аж ахуйн сургууль Баян Хонгор дахь салбар Төвийн голын жавар 2023 мөнгөн үлийн мөсний баярт хөрөлдсөн ирсэн та бүхэндээ баярлалаа Сайн энэ төрөмчөөсөн хонгор нутгийн ард иргэд болон төрийн албан хаагчид байгууллагууд хамт олон та бүхэндээ энэ хүү сайхан өдрийн мэндийг өргөн дэвшүүлье. Өргөстэй цэцгэстэй шорог нь өлмийлэн болж тэмцсэн үйлтэй нартай тэнгэрүүд нь тэмүүлэн байж хүслээр жигэрлсэн мэлтэрсэн цэнгэг болсон зүрхэн дундуур ирсэн миний гэж амгших Хонгор сайхан нутгийн зон олон минь ээ. Жаврта чигнэн шилбүрдэх Идрисийн хүйтэнд жаргалтай тэмн олон минь Монгол их хөв соёлон гайхуулан намган бар хайрхан уулынхаа хормойд намин хөх төвийн голын хоон болор тунгалаг мөсөн дээр төвийн гол энэ жавар 2023 мөнгөн өвлийн баяр наадам ийхүү эхлэж байна. Тийм ээ. Энэ хүү сайхан баярт мөчид энэ төрөнчөөсөн та бүхнийхээ өмнө Эрхэн хүндтэй хүмүүсийн өргөж байгаадаа таатай байна. Төвийн голын жавар 2023 мөнгөн үлийн мөсний баяр наадамд хүрэлцэн ирсэн Баян Хонгор аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Эх хот таныг хүндэтгэн өрж байна. Мөн Баян Хонгор аймгийн засаг даргын орлогч Батсүр таныг хүндэтгэн өрж байна. Баян Хонгор аймгийн засаг даргын тамгын газрын дарга Энг Чаргал таныг хүндэтгэн өрж байна. Баян Хонгор аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Энг Төвшин таныг хүндэтгэн өрж байна.
Баян Хонгор аймгийн сумын цэцэг дарга эхлээд тэнийг хөндөлтөн урж байна. Чандмын Баян Хонгор хөдөлгөөт компани цэцэрлэл мөнхөд тэнийг хөндөлтөн урж байна. Спортын газрын дарга Оюун Баатар таныг хөндөлтөн урж байна. Баян Хонгор аймгийн соёл урлагийн газрын дарга Аз Улс Олон таныг хөндөлтөн урж байна. Аймгийн үйлдвэрчдийн хорооны дарга Хурсад таныг хөндөлтөн урж байна. Баян Хонгор аймгийн байгаль орчны аялал жуулчлалын ахлах мэрэгчлэлтэн садан сандан таныг хөндөлтөн урж байна. Төвийн жавар 2023 мөнгөн өвлийн баяр наадмын үйл ажиллагааг ёслол төгөлдөр нээж үг хэлнө хэмээн энх хот тэнийг урьж байна. За сайн байцгаана уу хонгорчуудаа. Энэ сайхан өдрийн амар амгалан ирэмэндчлээ. За ковид цар тахалтай дайм байлдаантай өмнө нь өссөн бас хүндрэлүүд тохиолдсон хил хаагдсан тийм ээ. Малын өвчнөд ганц удаатай ингээд 3 жилиг бид нэр хамтдаа одоо хүндгэн жилүүдийг хамтдаа дууллаа. Төвийн голын жавар арга хэмжээ тасраад бас ингээ 3 жил боллоо. Тэгээд цаг наашилж, өвчин эдгэж, тэ хил нээгдэж эдийн засаг одоо сайжрах юм хандлагатай энэ сайхан үйл одоо төвийн гол дээр төвийн голын жавар наадмаа сэргэн одоо зохион байгуулж байна. За ингээд Монгол улсын засгийн газар алсын хараа 2050 шин сэргэлтийн бодлогын хүрээнд аялал жуулчлалын бодлогыг одоо тусгаж тавьсан байгаа. 2023-аас 2025 онд Монгол жочлийн аялал жуулчлалыг хөгжүүлэх гэсэн одоо жилийг зарласан байж байгаа. Энэ бодлогын хүрээнд Баян Хонгор аймгийн аялал жуулчлалын аймгийн төрийн байгууллагууд аялал жуулчлалыг хөгжүүлэх ивент арга хэмжээгээ уламжил болгон явуулж үйл ажиллагааг нь одоо тогтмолжуулж төмөн олныг хамруулж жочтыг өөрж энэ үйл ажиллагаа сайхан зохион байгуулж байна. За ингээд төвийн голын жавар цас мөсний баярын хаан үйл ажиллагаанд оролцож байгаа нийт байгууллагууд ард ирэг та бүхэндээ баярын мэндийг хүргье. За ингээд удахгүй гарах Харагчин туул ажлын жилдээ нэлгэрээ ин хамглан төрлөөрөө төвшин хамглан сар шиндээ сайхан шинэлцгээгээрээ баярлаа. Баярлаа. Thank you.
Баярлаа. Төвөнгөлийн жаар мөсний баярт хүрэлцэн ирсэн хонгорнуудынхаа ард иргэдэд менжлэгийн төвшөөлөө хэмээн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга засаг даргын орлогч Батсар таныг хүндэтгэн урьж байна. За бүгдээрээ сайн байцгаана уу? Та бүхэнд энэ сайхан өдрийн алалуу мэндийг өргөн зөвшөөрж мэдчилж байна. За сая их дарга маань нэлээд тодорхой хэллээ. За төвийн гол тас мөсний баярын үйл ажиллагаа маань бас 3 жил тасраад өнөөдөр энэ жил үргэлжилж байна. За энэ хүү төвийн голын жавар тас мөсний баярыг зохион байгуулахдаа бид бүхэн дотоодын аялжуулч тэр дамаа Баянгор аймгийн өвлийн аялжуулчдыг хөгжүүлэх зорилготойгоор энэ хүү арга хэмжээг энэ жил 7 удаагаар зохион байгуулж Баянгор аймгийн хөгжлийн тэргүүлэх чиглэл дотор аялжуулчдыг дэмжих, аялжуулчдыг дагсан хөгжлийг дэмжижээж Баянгор аймгийг хөгжүүлнэ гэсэн ийм төрүүлэг чиглэл байдаг. Энэ ажлын үрэндээ бид бүхэн олон төрлийн эвэн дарга хэмжээнүүдийг хонгор нутгийн иргэдийн төлөө суралцсан даргын хамгийн газар санаачилсан зохион байгуулж явж байгаа. Үүний нэг илэрэл нь энэ өвлийн аялжуулчдыг дэмжих энэ тас мөсний баяр. Мөн өнөөдөр Жин сум дээр Тэмээ Тэнгэрийн амтан бас өвлийн эвэн дарга хэмжээ аялжуулчдыг дэмжих Тэмээний баярын үйл ажиллагаа Жин сумд өнөөдөр аль бисэр бас эхэлж байна. Бид хүн өвлийн гэхгүй зөвхөн өвлийн гэхгүй зуны аялжуулчлыг ч гэсэн дэмжих энэ бодлогыг хэрэгжүүлж явж байна. Энэ үрэндээ Баянгор аймаг дээр олон олон эвэн дарга хэмжээнүүдийг зохион байгуулж явуулдаг. Та бүхэн бүгдээрээ мэдж байгаа Сарлагийн баяр, Чагаан харваа, Сурын харваа гих мэтчлэнгийн хонгор нутгийнхаа аялжуулчлыг дэмжих энэ гүгөө эвэн дарга хэмжээнүүд дээр гадны дотны олон хүмүүс ирж хонгор сайхан нутгад маань нутгаар маань айлчилж тодорхой хэмжээний хөрөнгө оруулалт оруулж энэ нутгийн сайхнаар нь бахархаж хүн золон цун цон олноор нь бахархаж явах ийм өчтөй юм байна. Энэхүү арга хэмжээнийхээ үрэн дээр гисэн Баянгор аймагт энэ 2023 онд олон олон спортын уралдаан тэмцээнүүдийг зохион байгуулахаар ингээд шийдвэр гаргаад удахгүй зохион байгуулаад эхэлнэ. Энэ арга хэмжээндээ бас Баянгор аймагт гадны дотны олон хүмүүс хөрөлдсөн ирж Баянгор аймагт тодорхой хэмжээний хөрөнгө оруулж энэхүү хөрөнгө оруулалт нь Баянгор аймгийн нийт ард иргэдэд мэдрэгдэж Баянгор аймгийн хөгжил дэвшил хувь нэмэр болж явах учиртай гэж ингэж харж. Бид хөө одоо 3 дугаар энэ 2 дугаар сарын 25-наас 3 дугаар сарын 5-ны өдрүүдэд усан спорт бүхий спорт цогцлбарынхаа нээлтийн үйл ажиллагааг зохион байгуулж энэ дээр Монголын волейболын клубүүдийн аварт чадварлах тэмцээнийг зохион байгуулж явуул. Энэ дээр Баянгор аймгийн клубүүдийн аварга дээр гадны олон жаштууд ирнэ. Эдгээрийг үзэх гэж олон хүмүүс хүрэлцэн ирнэ. Мөн бид бүхэн энэ оны 6 дугаар сарын 19-ноос 29-ний өдрүүдэд Монголын хүүхдийн 7-р спортын наадмын зуны спортын наадмыг Баянгор аймагт зохион байгуулна 10 хоногийн хугацаанд. Энэ зөвхөн тамирчин хүүхдүүд гэхэд 7000 орчим тамирчин хүүхдүүд ирнэ. Дорч төлөөлөгч давхарсан тоогоор энэхүү тэмцээн уралдаанд зөвхөн ирж оролцох хүний тоо бол 100000 төрнө. Дээрээс нь эцэгчүүд, хөгжөөн дэмжигчдэр, сонирхогч нар гэж хэлэхэд маш олон хүн манай Баянгор аймагтай танилцж явах ийм нөхцөл болцоо бүрдэх юм аа. Энэ олон арга хэмжээний ар дээр хонгор нутгийн хөгжил төвшөлд оруулсан хонгор нутагт орж ирж байгаа хөрөнгө оруулагчдын тоо нэмэгдсэн ийм сайхан болохын төлөө энэ олон арга хэмжээг зохион байгуулж явуулж байгаа гэдэг энд онцолж хэлье. За энэ тас мөсний баяр бас өнөөдөр нэлээд зохион байгуул сайтай болж байна. Би аймгийн байгууллагч аялжуулчлалын газрын хамт олонд талархал илэрхийлье. Энэхүү үйл ажиллагааг дэмжиж оролцож байгаа нийт төрийн болон төрийн бус байгууллагуудаа ивэн тэтгэж оролцож байгаа нийт байгууллагуудаа бас энд оролцож байгаа нийт хонгор нутгийн зон олын нийт ард түмнийхээ нэрийн өмнөөс гүн талархал илэрхийлье. Манай төрийн байгууллагууд идэвхтэй оролцож мөсөн бүтээлүүдийг бас маш олноор хийж энэхүү арга хэмжээнд явагдж байгаа олон спортын төрлүүдэд оролцож байгаа бас талархалтай байна. Ингээд бүгдийн санаачилсан зохион байгуулж байгаа тас мөсний баяр буюу өвлийн аялжуулчлалыг дэмжих энэхүү ивэн арга хэмжээ маань цааш цаашдаа улам өргөжин тэлж гадны дотны олон жаш төлөөлөгч хонгор нутагт ирж оролцдог болохын үлдсэндээ сайхан өрөөлийг өргөн төвшүүлье. Тэгээд өнөөдрийн арга хэмжээг дэмжиж ирсэн та бүхэнд дахин сайн сайхныг хүсэн ерөөё. Баярлалаа та бүхэнд. Баярлалаа. Монгол үндэсний хөлтэй ажилтны тахмын Баян хонгор аймаг дахь салбар тэнхмийн дарга Энг төвшин таныг хүндэтгэн өрж байна.
Төвийн голын жавар 2023 мөнгөн үеийн мөсний баяр дээр хүрэлцэн ирсэн баян хонгорчуу та бүхэндээ мэндэлгээ төвшүүлсэн аймаг орон нутгийн удирдах ажилтан удирдлагуудаан баярлаа. Цав цагаан цас малгайлан хайлаад цагаан манан бууж цавцаан цайгаад дүн цагаан өнгөөр уулус нь ижилсээ цайхан дүн үлээр мөсөндөр наадах бүр сайхан тийм ээ. Төвийн голын жавар мөнгөн үлийн мөсний баяр наадам ийхүү эхэллээ. Амглан цагаан уус дүнхээ жанрлаад агарын сайхан нь хамар цоргоон сэтгэл сэргээгээд аяны холоос идэржинчин шурхан хаалаад алтан нутгийн минь өвөл юутай үдсгэлэн бэ. Ингээ та бүхний хэмгэн өнө төвийн голын жавар мөнгөн үлийн мөсний баяр наадамда уран бүтээлийнхэн дэжээс өргөн байр харьирсан Баян Хонгор аймгийн Хөгжим Травын театрын уран бүтээлчдээ хүрэлцэн ирсэн байна. Монгол ардын уртын дуу уйхан замбуу тавийн наран уртын дууч Болормаа Суднам Морин Хуурч Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Отхон Баяр Yeah.
Өнөөдөр манай Баяа Хонгор аймгийнхан Төвийн голын жавар гэсэн сэдвэрт цас мөсний хаан баярын нээлттэй ажиллагаа их сайхан болж байна. За энэ ажилд бол аймгийн үйлдвэрчний хөвлийн холбоо энд одоо зохион байгуулагдаж байгаа 10 гаруй тэмцээний ерөнхийлөгчийн тэтгчээр ажиллаж одоо оролцож байгаа. За энэ цас мөсний баяр гэдэг маань бол монголчуудын хувьд бол бас их өвөрмөц ийм соёл юм. За өнөөдрийн энэ арга хэмжээндэр бол олон төрлийн одоо урлагийн арга хэмжээнүүд явагдана. Олон төрлийн одоо спортын тэмцээнүүд одоо явагдана. За энэ тэмцээн дотор бол бас монголчуудын өөрийнх нь үүрэмц одоо нүүдэлчин ард түмнээс уламжилж ирсэн энэ мөсний одоо энэ дээр тоглодог уралдаан тэмцээ тоглоом наадгаа одоо явагдаж байгаагаар их онцлогтой юм болох юм. А энэ зас мөсний баяр гэдэг маань бол давхар одоо монгол төмний бас соёлыг олон нийтэд сурталчилсан өв уламжлаан одоо уламжлан хойш үеийнхэнд хөргөх ийм томоохон одоо агуулгатай арга хэмжээ одоо явагдаж байна. Энэ зас мөсний энэ баярын энэ ажил маань бол нөгөө талаар одоо байгаль эрх дэлгээгээ хамгаалах залуучуудыг одоо эрх дэлгээгээ гол усан хайрлаж хамгаалах энэ зан үйлд одоо төлөвшүүлэх ийм одоо өндөр өргөн хэмжээний агуулгатай ажиллагдталтай ийм арга хэмжээ болж байна. За энэ жилийн хувьд бол манай Баяа Хонгор аймагт үйлдвэрчний хөдөлгөө өсч өгсөний 80 жилийн ой тохиож байгаа. Энэ 80 жилийнхээ ойн одоо ажлын төлөвлөгөөнд энэ Төвийн голын жавар зас мөсний баярт одоо аймгийн үйлдвэрчний хөдөлгөөний холбооныхан өргөн идэвхтэй оролцохоор ингэж ажиллаан төлөвлөсөн. За энэ одоо төлөвлөгөөний дагуу өнөөдөр одоо манай мянган мянган гишүүд энд хөрөлцөн ирж энэ үйл ажиллагаанд одоо идэвхтэй оролцож байна. Ингээд хойшид бол энэ арга хэмжээнд иргэдийн оролцоог нэмэгдүүлэх, аж ахуйн нэгжүүдийн оролцоог цааштай өргөн одоо олноор нь оруулах ийм одоо хэрэгцээ шаардлага байна. Ингээд энэ зас мөсний баярын үйл ажиллагаанд амжилт хүсье. Ağır tıkıklı mümin
Çıldım da yol.